Üç ötür ötür, bak ne ötür ötür yapsın. Değil mi? 40 saat. Hadi kumuşta. Хэд хэдэн гомдол тавьж байлаа тэр хэл гайд мэрэгжлийн хэл гадаад иргэдийн асуудлаар ярьж байлаа. Энд чи одоо галийн дарга байж байна. Мэрэгжлийн хэлтийн дарга байж байна. Тэр мөрөн дарга тэлхэрэгтэй. Бацаа дарга төлөөж авч уулзах. Энэ аж ахуй нэгж байгууллагуудын гадаадтай хамтсан үйлдвэр заводынхын ажлаа хийхэд аягүй хүндрэлтэй байдаг гэв. Виз олгодог. Тэгээ нэг сар болоод гардаг заавал. Тэр Ираны талынхан ярьж байлаа шүү дээ. Монголд ирээд тэр одоо энэ чи байн ажилладаг ажилт юм л шүү дээ. Тийм ээ. Мэрэгжилт нь. Тэгвэл тоны л хүн байт юм шүү дээ. Энд чи ирээд тэгээ сар болоод заавал одоо Иран руу буцдаг. Тэгээ эсвэл улаан өдрөөр гарчаад эргэж орж ирдэг. Энэ мен дээр бид эргэж хармаар цагаан өдөр аа. Цагаан мөрөн дарахтаа яриад асуулт гарна. Энэ экспортын үйлдвэрлэл эрхэлж байгаа. За экспортын биш ч гэсэн энэ үйлдвэрлэл эрхэлж байгаа. Энэ материалын баялаг үйлдвэрлэж байгаа. Энэ үйлчлэгээний байгууллагад ажиллаж байгаа аж ахуй нэгж байгууллагуудыг бид нар дэмжих хэрэгтэй байна. Монгол террорист орн бишээ. Зарим юм дээр битэн ингэ сүр данц нь царилж байгаа юм. Тэгээ заримдаа дэндүү сүржинэх юм. Тамгуулын ерөнхий газар шонхрын араас шуурны араас яваад хэрэггүй зүтэй. Тэг хийх хийх ёстой ажлаа хийлдэв. Тэг чи байгаль орчны амны л ажил шүү дээ. Тэг манайхан тийм сонирн болчихсон. Бүхэл бүтэн тамгуулын байгууллага шонхрын араас явж байдаг. Хэдэн шонхор гарах нь яах нь тэр нисэл явдаг шуур шүү дээ. Ирдэг уцдаг л юм шуу ш. Тэр шууны араас нэг үндсний авилгүй байдал хорхолтой зүйлүүдөө байхгүй байх гэж би боддог ш. Жишээ нь ийм одоо сонин тогтцоо одоо сонин ажил үүргээ хуваартай болчихсон. Ямар юм нүүлчлээд байд. Ашиг сонирхлын зөрчил байд юм. Ашиг орлого байд юм эсвэл. Тэгм учраас одоо энэ юмнуудыг анхаарах хэрэгтэй байна. Тэр хил гайлаар орохт нь тэр үйлдвэрлэл эрхэлж байгаа хүмүүсийн боломжтой ажиллах байдлыг одоо хангаж өг. Тэгтээ тэр хүмүүс чинь данстай тооцоотой хүмүүс байгаа ш. Аж ахуй нэгж нь өөрсдөө үлээж авдаг, аж ахуй нэгдэн тэр иргэнээ өрддөг, авчирдаг үсттэй тийм ээ. Алга болчоод тэр аж ахуй нэгжтэй хариуцлага тавцсан шүү дээ. Тэгэхээр ийм ийм хөнгөлтүүдийг, ийм ийм хүн суртлуудыг одоо багсаг гаргана. Бацаагийн сайд та бол одоо хөнгөлтөө хөнгө үйлдвэрийн сайдын хувьд энэ хэл гайл, энэ тагнуул онлуулын энэ бүх дарганыг өөдөө цуглуулад зэрэглэн зөвөгдлөх оролцоод таны энэ үйлдвэрлэл эрхэлж байгаа хүмүүсийн хил гайлын дарамт янз бүрийн юмныг багсах чиглэлээр нөр албан ёсоор үүрэг даалгавар өгч хоорондоо ярилцсан. Юу нь болоод байгаа, юу нь болохгүй. Тэр нэг цонхны үйлчлэг яриад байгаа шүү дээ, тийм ээ. Мэргэжлийн хямлал. Гайлын ерхээ газар, хил хамгаалтын ерхээ газар. Бүгд нэг цонхны үйлчлэгтэй байгаа.